За, дараагийн зогсоол бол үндэсний музей байсан. Тэгээ үндэсний музейд орохоос өмнө бүх одоо ингээ автобусанд явж байсан хүмүүсээ ингээд 0-д оруулаад тэг бүр ингээ зохион байгуулалттай. Тэгээ дараа нь ингээд нөгөө юу диктофон өгж ингээ сонсгоод, тэгээд ингээд үзрүүдээ эхний ингээд танхимаас эхлүүлээд ингээд юу яаж өгч исэн. Тайлбарлаад явж байсан. Одоо маш олон жуулчид тэнд ингээ явж байсан. Тэгээ үнэхээр ингээд эртний түүх сонирхдог, тийм архитектур ингээд буурш те тиймэрхүү зүйл сонирхдог хүмүүст бол үнэхээр сонирхолтой музей байсан. Тэр муминуудын авснууд ямар ингээд уран хийц нарийн юм бэ? Тэнд байгаа эдэлж хэрглэж байгаа зүйлүүд ямар вэ? Тэндээс чинь бас ингээд тухайн орон нутгийн айгүй онцлогуудыг бас олж харах боломжтой те. Миний хувьд бол бичиг үсэг нь их сонирхолтой санагдсан. Тэр модон бар дээр нэг дүрс бичгүүд явж байсан. Яг юу хэлээд байгаа? Тэр их сонирхолтой.